Өглөөний мэнд төргийнхэн үзэгчдээ сайхан амарцгааваа баасан гарагийн өглөөг бидэнтэй хамт дугтаж байгаа үзэгчид та бүхэндээ эртэж хүмүүсээ танилцуулахад бэлэн болж байна. Elaymaks компани зөвлөх сэлэнг, Elaymaks компани одоо бүтээгдэхүүний хэрэглэгч, за мөн хэрэглэгчээсээ дамжаад зөвлөх болж байгаа бат үлзий хэрэглэгч Нандан очирноор хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргий. За баярлалаа, та бүхэндээ зөвхөн өглөөний мэндийг хүргэнэ. Өглөөний мэнд Нандан очроо. Сайхан амарсан уу? Сайхан. За тэгэхээр Elaymaks компани хэрэглэгчид одоо бүр насны хязгааргүй байна гэдгийг өнөөдөр харуулах бах тийм үү. Тэгэхээр бүтээгдэхүүнийхээ тухай бидэнд ер нь хүмүүс ерөнхийдөө мэдчихэл байгаа. Гэхдээ давтагдаагүй ч юм уу сонин мэдээлэл дуулгаач. Давтагдаагүй сонин мэдээлэл гэвэл одоо манай компани маань одоо маш сайхан одоо үнийн төвшинг маань одоо долларын ханш өргөлбөлцөж байхад өндөрт байдаг шүү дээ тийм ээ. За гэтэл манай компани маш сайхан доктортой буюу үнийн дүнгээ нэгэн жигд барьж чадж байгаа 3 жилийн хугацаанд явж байгаадаа л одоо маш гайхалтай байна л да. Энэ бүгдийг одоо хүмүүс тэр болгон мэдтгүү байхаа одоо Америк нэгдсэн улсаас орж ирж байгаа учраас Монголд бол долларын ханш маш хэлбэлзэлтэй байдаг. Гэтэл тэрийг дагаад одоо бүтээгдэхүүн Америкаас орж ирж байгаа гэд дагаж одоо бараа бүтээгдэхүүний үн хэлбэлзэдэггүй. Яг нэгэн жигд буюу одоо 3 жилийн хугацаанд одоо үнийн дүнгээ сайн барьж чадсан байгаа. За та өөрөө мэдээж хэрэгэлсэн болоод хүнд санал болгож байгаа тийм үү? Хэрэгэлсэн болоод бас зөвлөгөө өгч чадж байгаа гэж бодож байна. Та хэрэглээд танд бас ямар өөрчлөлт орсон бэ? За би болохоор одоо өөрийнхөө хоолойны махан дээр бол хэрглэж үзсэн байгаа. Шингэдүүлэх үйл ажиллагаа үзүүлт юм бэлээ. За хоолойны мах маань 3 хоног дотор маш сайхан болсон байгаа. За энэ бол дөнгөж ихний үр дүн тийм ээ. За би зүрх судасны асуудалтай 67 онцтой аавтай даралт хэлбэлцдэг. За өөрийнхөө аав дээр хэрэглүүлж үзсэн байгаа. За миний аавын даралт сайхан докторчод одоо даралтны юм уухгүй. Эхэндээ болохоор би нөгөө мэдхгүй хэрэглүүлээд хоёр бүтээгдэхүүн энэ хоёр бүтээгдэхүүн одоо зүрх судасны асуудал буюу даралт докторжуулах гэх мэтчлэн дээр хэрэглүүлээд тийм ээ. Харааны чиглэл дээр нь хэрэглүүлээ явж исэн чинь аав минь бандаа л даралт ихслээ гэдэг байхгүй юу. Тэгээ энэ хэрэглээ явж исэн чинь сүүлдээ болохоо дахиад түргэн дуудаад нь ч та юу болоод байгаа юм яасан болоо гэл нөгөө бүтээгдэхүүнээс гайхаж байгаа юм чи би юу хэрэглэж яач юу гэж бодох шиг гэсэн чинь аав нөгөө битээр маань ихэнх үедээ хэрглэж үзчихсэн болохоор даралтны имээ давхар уугаад энийг хэрэглээд сайхан даралт докторчсон байж хахад аав маань даралт докторжуулах имээ дахиж уугаад тэгэхээр бүр даралт наам унаад байсан байлээ л те. Тэгэхээр бас ингээ сайхан докторжоод ирсэн тохиолдолд нь бол имээ уух хүртэл одоо болдог байгаа. Тийм явцын дунд маань им маань одоо орхигдож ирдэг ийм сайхан бүтээгдэхүүн байгаа. Бүтээгдэхүүн маань. Тэгэхээр зөвлөхүүд яаж хэрэглэх тийм үү? Тэгээд им хийгээд имтэй хослуулахгүй байх талаар мэдээллүүдийг өгөх үү? Хэрэглэгч байх үү? За тухайн эмтэй хослуулахгүй байх ч аргагүй байхгүй л дээ. Ер нь хослуулаад хэрглэж исэн ч ямар ч сөрөг нөлөө байхгүй учраас хавсраад хэрглэж иж болно. Их үедээ шууд одоо ангаахын тэр одоо эмийг бол орхиж болохгүй. Хавсарч хэрглэж агаад явцын дүнд сайхан илааршаад ирэхээрээ орхиж болдог бүтээгдэхүүнийг. За ямар нэгэн эрүүл мэндэд одоо заавал хавсарч хэрглэх үр дүн өндөр гардаг байгаа. Бүтээгдэхүүн дээр маань одоо чихрийн шижин буюу сахарын өвчин гэхэд л одоо чернелийн өнгөтэй буюу ногоон хоёр уг бүтээгдэхүүнийг маань хэрэглэнэ. Уг бүтээгдэхүүн манд чихрийн шижин өвчин дээр хэрэглэхээс гадна хелика, ходоод, дотор таван цуул, үе мөч гэд маш олон төрөл дээр давхар хэрэглэгдээд явчихдаг. Үнэхээр гайхалтай. Хүн бол зөвхөн сахарын өвчнөд хэрэглэгээд авч идэл яах нь те давхар өшөө бусад өвчнөд нь өвдсөн бол эмчлээд өвдөг бол хамгаалаад байж яадаг байх нэ уг бүтээгдэхүүн маань. За Батүлцээ бүтээгдэхүүн хэрэглээд үр дүн гарсан болохоор зөвлөх болсон байгаа тийм үү. Тэгэхээр нэлээ гэр бүл дээр минь одоо олон сайхан үр дүнгууд одоо ч гэсэн гарч л байна. За тэгээд одоо ер нь бол хамгийн том жишээг бол одоо миний хүү байгаа. Тийм 2012 онд 3 гол эмнэлэгт битээр хүү маань хатгаа авчаад үзүүлсэн. Тэгэхэд зүрхний цоорхоотой гэж гарсан л та. Тэгэл ер нь тэгэл эмнэлгээр сонгодоо юугаарч сос медикалд хүртэл үзүүлж исэн эмээхоны бичгэн хүртэл байгаа ингээд 0.24 см-тэй юм цорхоод гарсан байхгүй юу. Тэгэл эний чинь юусоо айлгаж болохгүй, загнаж болохгүй. Тэгэл ер нь жоохон ширүүн дөрөв үг хэлчих юм бол хамраас нь цус гарчин. Тэгэл өмдөндөө шийд тусаачдаг, шийддэг мэдрэлгүй. Ер нь л тийм байсан. Тэгэл одоо ер нь хэрэглээд битээр чи хэрэглээд одоо бараг 5 сар гарсан болж байна. Тасралтгүй хэрэгэлсэн. Миний баг гууч гэсэн бас хэрэгэлдэг байгаа. Тийм би ч өөрөө бас хэрэглээд үр дүн гарсан байгаа. Би ч өөрөө бүр арсны цайралт бисрод гэдэг өвчнөд байхгүй юу?
олон жил тэр өвчтөй явсан. Тэгэл маш илүү хэцүү хоол ундыг хорин тэгэл ерөөсөө ядар сулдаж болохгүй. Тэгэл ер нь л их удаан явсан да. Тэгээд эритрол виталити хоёрыг хэрэгэлсэн байгаа. Арьсны цайралт өвчин дээр тийм. Энэ хоёр бүтээгдэхүүнийг хэрэгэлсэн байгаа. Арьсны цайралт одоо ч гэсэн би хэрэгэлж л байгаа. За тийм тэгээд ерөөсөө маш гайхалтай ажлын ачааллын чадамж сайжруулна, одоо стресстэй сэтгэл готрол ер нь л маш их ингээл юм бодоол сэтгэл санаагаар унаал ингэх чинь нөгөө бисроц чинь гараад ирчихдэг байхгүй юу. Тэгэл ерөөсөө маш гайхалтай энэ бүтээгдэхүүн маань ерөөсөө ходоод гисний замыг дамжихгүйгээр ерөөсөө эсийн төвшөнд хүрч хүлэлж байгаараа л их мундаг бүтээгдэхүүн байна. Тэгээд шууд цуснд хүрнэ тийм үү? Тийм, цус руу шууд нэвтэлж орж байгаагаараа л маш гайхалтай. Үнэхээр мундаг бүтээгдэхүүн байгаа. Тийм. Манай гэр бүл дээр ер нь гэр бүлийн хүмүүс маань манай нөхөр за ах маань хүртэл хэрэгэлдэг зүрх судасны асуудалтай хэрэгэлдэг. Тэгээ миний хүү бас хэрэгэлдэг байгаа. Тийм. За. Энэ бүтээгдэхүүнийг цацаж хэрэглэхээр ямар байна нанднан очроо? Гоё. Амт нь ямар вэ? Жимэсний амттай. Тэгээ 2 цаг тутам чи хэдэн цаг тутамд хэрэглэж байна? 3 удаа хэрэглэдэг. Хүүхдүүд бол ингээ 3 хэрэглэдэг. Хүүхдүүдийн мандаа цугасаа л өдөрт 1 байж болно, 2 байж болно. Хамгийн дээдэлтэй л өдрийн 3-аар хэрэглэж болдог байгаа байхгүй юу? Гэтэл уг бүтээгдэхүүнийг мань худалдаа авалт хийснээр бага насны хүүхдүүд бол 2 сар хэрэглэгдэж байгаа гэсэн үг. Насанд хүрсэн том хүнд бол 1 сараа хэрэглээ байдаг байгаа. За тэгэхээр энэ бүтээгдэхүүн ингэж үр дүн гаргаад хүмүүс нь ингээд хэрэглэгчд нь тэлээд байгаагийн нууц нь юу вэ? Ямар технологиор хийсэн, ямар дүүхий дээр хийгдсэн, хаана үйлдвэрлэсэн, ямар баталгаатай вэ? За тэгэлгүй хаа манайх Америкийн нэгдсэн улсын Техас мужид үйлдвэрлэгддэг байгаа. За одоо дэлхийн зах зээл дээр гараад 7 жил буюу Монголд орж ирээ 3 жил болж байна. За энэ хугацаанд одоо сая энэ хүн маань хэллээ, хүүхд маань хэллээ маш гоё амттай гэдэг маань маш ховор нандин ургамал жимсний охиос гаргаж авсан буюу нано технологиор бүтээгдсэн маш гайхалтай. За дээрэс нь хоол боловсруулах хэрэгтэн системийг мань алгасаад одоо хилэн дор буюу 2 хүүхд судсыг чиглүүлээ одоо 1 удаа шүрчснээрээ шууд эсийн төвшөнд хүрч үйлчилдэг нь маш гайхалтай бүтээгдэхүүн. За доторх орц найрлага гэхэд манай компанид одоо ингээ худалдаа авалт хийж байгаа буюу бүх хүмүүстэй танилцуулдаг байгаа тийм ээ. Одоо гарын авлага маягаар уг бүтээгдэхүүнүүдэд маань юу орсон орц найрлага нь за энэ дээр бас үр дүн гүйцэж байна. Маш олон одоо гой юмнууд байгаа. Ингээ тухайн хэрэглэгч нартай одоо хүргэж хийж болно. Одоо энэ мэдээллийн энэ жижиг одоо энэ гарын авлагыг маань одоо тухайн хэрэглэгч нартэй ч гэсэн одоо дагалдуулаад өгдөг байгаа манай компани. Та доор гарч байгаа утаснуудаар одоо холбоо бариад тийм ээ. Яг тэндээс худалдаа авалт хийх нь маш чухал шүү тийм ээ. Хин нэг хүний гар дээрээс мэдээллийг одоо ямар ч мэдээлэлгүй энэ гарын авлаггүйгээр тийм гарын авлаггүйгээр худалдаа авах нь бол тийм ээ. Таны одоо эрүүл мэндэд одоо буух эзэн буцах аюулгүй болно шүү. Та тэгэхээр яг албан ёсны компанитай одоо утсаар холбогдоорой. Салбуудаар минь очиж үйлчлүүлээрэй гэж зөвлөх хэрэгтэй байна. За Америкийн нэгдсэн улсын Техас мужид үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ за виталити гэдэг жишээлбэл бүтээгдэхүүнд юу орсон бэ гэхээр хятад нимбэргэн, мака жимс, Сибири хүн орхоотой, том цэцэгт гарянка, готу кола гэд халуун орны ургамал, ягаан радиала буюу алтан үндэс, йохимба буюу хайрын мод, за даммана гэх мэтчлэн одоо энэ ертөнцид ургадаг хамгийн гайхалтай ургамлуудын охиос гаргаж авсан нано технологи буюу хамгийн жижиг одоо элементээр одоо атомын бүтэцтэй ийм бүтээгдэхүүнийг шууд хилнийхаа дор цацгаад цусанд хүрч үйлчлээд эрүүлжүүлэх, хамгаалах, урьдчилан сэргийлэх үйлчилгээг үзүүлж байна. За тэгэхээр та одоо зөвлөх болсон байна шүү дээ тийм үү? Зөвлөх болно гэдэг бол та бизнесмен болсон гэсэн үг тийм үү? Тийм тэгэлгүй ах одоо тийм. Тэгэл одоо ажиллаад 3 дахь эмнэлгийн салбар дээр ажилладаг байгаа. Тийм. Тэгээ хүүдэр мэн л гол нь маш их том үр дүн гарсан болохоор л би өнөөдөр ингээл орж байгаа юм л та. Хүмүүс маань одоо тэгэл нэг хамар мумраас нь цус гарахаа болсон. Ер нь тэгэл одоо тэр өмдөндөө шийдэгч байсан юм уу те тэр зүйл нь алга болсон байгаа. Тэгээд ер нь л тэрэн дээр л би ер нь баярлж авдаг та. Одоо ингээд таныг харахад бисрацтай байсан гэж хэлэхээргүй юм. Бисрацтай хүмүүс бисрац чинь маш хэцүү. Ингээд бүр хаагшиг. Тэгээд толгой хүндрэхээр бүр толгоороо орчдөг байхгүй юу? Мэдрэлт маш их хэлээ. Тийм. Тэгээд би одоо ер нь өөрөө хэрэглээд маш их сайхан одоо над дээр ч хэрэглэж байгаа хүмүүс бүр гадны оронд тийм Шинжээнд бүр хэрэглэж 10 гаруй жил бисрацтай яваад шаналж исэн хүмүүс маань над дээр бүр холбогдож ирээд
надаас бүтээгдэхүүн аваад одоо бараг 7 сар гарan хэрэгжилж байна. Олон үр дүнгууд байна надад бол тийм. Тэгэхээр богинохон ханцуутай байхгүй шаардлагагүй байна тийм. Би ерөөсөө тэг одоо тэг псориазис айж чих зүйл ерөөсөө байхгүй болсон байна. Эрүүл болсон байна. За тэгэхээр зөвлөгөө гэдэг маш чухал юм аа тийм үү. Тэгэхээр нөгөө альва сайн бүтээгдэхүүнийг яг тунгийн дагуу зааврынхын дагуу зөв хэрэгжилж үр дүнд хүрдэг байх. Тэгэлгүй яах вэ? Хүн болгоны өвчлөл өөр. Хүн болгоны дадал заншил өөр. За ямар заавруудыг өгөх вэ? За тэгэлгүй яах вэ? Улимакс компани албан ёсны одоо бүтээгдэхүүн хэрэглэх зааварчилгаа байдаг байгаа. Туг уг одоо зааварчилгаан дээр маань одоо тунгийн таруулж өгдөг. Ер нь хөнгнөөс нь шалтгаална гэсэн үг л дээ. Хүнд өвчтөй хүнд бол мэдээж дооцын багаар явуулд биедэн тасгах зориултаар. За баг тийм багаар айжмаар тасгах хүндээ тасгаж хэрэглүүлж эхэлдэг байгаа. Зөв. Энэ бүтээгдэхүүний одоо эрүүл мэндийн шинжилгээний нэг бичгүүд нэ. Тийм, эрүүл мэндийн одоо Улимакс компани эрүүл мэндийн төвийн бичгүүд байна. Шинжилгээнд хамрагдсан. Монголоос гадна ер нь хаана хэрэгэлдэг юм бэ дэлхийн нийтэд? Дэлхийн 130 оронд одоо худалдаа борлуулалт одоо ийм үйл ажиллагаагаа явуулж байгаа. За та одоо хэрэглэгчдэд юу гэж зөвлөдөг вэ? Энэ бүтээгдэхүүнийг ер нь танаас хүмүүс зориод ирэхээр нь хамгийн түрүүнд юу гэж хэлхийг одоо эрхэмлдэг вэ? мэдээж бол одоо эрүүл биед саруулахгүй оршин. Тийм болохоор өвдгөөсөө урьдчилан сэргийлэх нь л одоо хамгийн чухал. Тийм болохоор Улимакс компани бүтээгдэхүүнийг одоо хэрэглээрэй л гэж одоо үзэгчтэй бас хэлмээр байна тийм. За зүрх судасны асуудал нэлээд байдаг л да. Одоо даралт дэгсэх өвчин залуучдсан байна. Ер нь 35-аас дээш насныхан тодорхой хэмжээгээр даралт нь одоо хэлбэлцдэг болсон байна гэсэн мэдээлэл байгаад байгаа л да. Зүрх судасны өвчнөд одоо яаж хэрэглэх вэ? За сэлэнгээ тайлбарлаад арай ойлгохгүй яах вэ? Зүрх судасны асуудалд манахаас одоо чернэл ягаан буюу улбар шар өнгөтэй уг хоёр бүтээгдэхүүнийг мань хавсарч хэрэглэдэг байгаа. За. Тийм. За энэ хоёр бүтээгдэхүүн мэдээж тухайн хүнийхээ хүн төнгнөөс шалтгаалаад одоо тунгийн таруулаад мэдээж хилээ зөвлөд өгнө. За дагалдах материал маш гарын авалгын эмчнэр зөвлөж байна. Өшөө Улимакс таны гарт гэдэг маш олон номнууд бас байгаа. Уг бүх одоо гарын авалгаа дагалдуулж өгөөд байнга тухайн хүнтэйгээ холбоотой байх нь чухал. Одоо худалдан борлуулчаад тухайн хүндээ одоо буцаж холбоо барихгүй гэсэн асуудал бол манай зөвлөхүүдэд бол байдаггүй. Тухайн хүнтэйгээ эргэж холбогдоод би ийм байдлыг асуун. Тэр хүн надаас асуух зүйл байна уу тийм ээ? 7 хоногт ядаад нэг удаа байнгын харьцаатай байдаг тухайн хүнтэйгээ. Тэгснээрээ тухайн хүн дээр гарч байгаа үр дүнг би мэдгснээр сэтгэл ханамжтай ажиллаа хийхэд сайх ирч хүчж өгдөн тийм ээ? Тухайн хүмүүс нэрүүлж байгаа баярал талархсан үгийг сонсох үнэхээр сайхан байдаг байгаа компани. Тэгэхээр зүрхэн цоорхоотой гэжсэн алтан нандан очир хүү маань тийм үү? Одоо биеийн тамирын хичээлд явж байгаа юу? Биеийн тамирт орж байгаа юу? Орж байгаа. За. Хуучин хамарнаас цус гарахаар тоглож гүйж хараад чаддаггүй байсан. Одоо бол чөлөөтэй гадаа тоглож байгаа юу? Хэдгээр анги одоо? 2. Хүүхэд ирүүл болоод ирэхээр суралцах идэвх нь бас одоо сайжрах ба. Сайжрын тийм маш их ойлгохт бол сайтай, сурлагатай маш сайн миний өвчин тийм. Тийм байгаа. Ханаа томоноос хүртэл ядаад хол байдаг одоо ер нь бол утааны улирал ихрлээд тийм ээ ханаа томоо тусгай одоо манай баг бандл бол тэгдэж шít. Цүнх ухаал ээжээ нөгөө бүтээгдэхүүнээ гавь ачраад цацаад аваад ирэл гэлдэж байгаа юм чинь баян хэрэглээ автаа булаацтал ирэх. Цаг нь болог байхад одоо цаг болж ийн үгүй л хүүхдэд гүйж ирээд идэг гэдэг чинь л одоо бүтээгдэхүүнээ цацаа гэдэг юм чинь маш гой хоол унданд манай хоёр хүүхчин бас айгүй хоол махан хоолнд дургу будаал ер нь далаан байцаал би ямарсан тэнцтэй солонгос үний хүүхдийн багтаа гэж бод. Тэгэхэд ерөөсөө одоо хоолны дуршлыг маш сайн сайжруулж өгнө. Урд нь чинь би чинь энэ хоёрыг чинь аваад эмнэлэгт айгүй хэвтдэг байсан. Одоо тэгэл уг бүтээгдэхүүнийг одоо зөндөө удаан хэрэгжилж байна. Ерөөсөө өвдөд ханаа том уу хөрөхгүй урьдчилан сэргийлж байгаа. Маш гайхалтай бүтээгдэхүүн. Нилээн одоо сандарсан хагалгааны заалттай өвчнүүд байна. За мөн хавдрууд байна, сүргээ байна тийм үү? Энэ өвчнүүдэд энэ бүтээгдэхүүнийг хэрэгжилж болох уу? Болгүй яах вэ? Хавдртаа хэрэгжилж болно. Та манахаас одоо манай мультивитамин дотор орц найрлах нь одоо хавдрын эсрэг дарангуйлж идэг одоо холорбаламид гэдэг бүтээгдэхүүн байдаг байгаа. Уг одоо найрлаганд нь орсон байдаг хавдрын эсрэг дарангуйлах үйл ажиллагаа үзүүлж идэг байгаа. За тэгж хэрэгэл. За сүрээ дээр болохоор манай виталити бүтээгдэхүүн явах хэрэгтэй. Манай виталити бүтээгдэхүүн бол шимэгдүүлэх уушиг, астм, тийм ээ тэр уушигн дээр байгаа янз янз л байна л да. Уушигн дээр одоо тоосон цэр үүссэн байдаг байна. Ургацэг ургадаг байх нь байна, тийм ээ. Уушиг устдах үйл ажиллагаа томорно гэдэг. Энэ бүгд төр мань виталити буюу веротрол, слим 3 бүтээгдэхүүнийг хэрэглэх нь зүйтэй байдаг байгаа.
За илэгний вирус гэдэг сүүлийн үед нэлээд одоо шинжилгээгээ өгөөд хүмүүс одоо бас эрүүл мэндийн төв дээр очиод үзүүлж байна л да. Зарим нь болохоор вакцин тариулж байна. Ер нь илгээ хамгаалахын тухайд бас энэ бүтээгдэхүүнийг урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэгжилж болох уу? За мөн вирустай хүмүүс хэрэглэл хурдан одоо вирусээс ангижрах боломж байна уу? Болгүй яах вэ? Одоо жишээ дурдъя л да. Одоо Хинтээ аймагт оршин суудаг одоо надаас хэрэглэгч Алтан туяа гэж ихч маань байдаг байгаа. За тухайн үедээ бол туурхас ихч маань үе мөч өвдөд, хөлний өвдгөөр өвдөд, нуглам үедээ том нь одоо нугламууд өвддөг гэж одоо онцтойгоор өөрөө надаас одоо зөвлөгөө аваад авч хэрэглэж эхэлсэн байгаа. Гэтэл нөгөө өвчтөр минь 2 сарын дараа над руу залхаад чинь өнөөдөр хелика үзүүлсэн чинь уг нь хеликта байсан юм байна. Тэрэндээ хэрэглэн гэж даг үе мөчөндөө хэрэглэж идэл ихчийнх нь өнөөдөр очиод хеликагүй болсон байна. Би үнэхээр баяртай танаа бүтээгдэхүүнийг. Тэгтэл яах нь тухайн хүн маань одоо тэр вирус буюу хелика маань устна үгүй бол мэдээж вирус маань докторжуулдаг шүү дээ тийм ээ. Огт устж үгүй болгоно гэж бол байхгүй. Хүний бид байх ёстой хэмжээнд нь хүргэн тус нэмэрт нь маш сайн илаарших буюу идэрхэт нь тус нэмэр болдог манай бүтээгдэхүүн бол. За одоо сонин жишээнүүд байна л да. Жишээлбэл энд нэг виталити билүүдээ алийг нэлээ нэг өөрийнхөө эрүүл мэндэд хэрэглэх гээд авчхаад мөн одоо нүдрүүгээ тусаадаг гэхлээр тусаасан чинь хараа сайжирсан одоо нөгөө нүдний цагаа арилсан гэх мэтчлэн жишээнүүдийг би бас хэлж ирснийг санаж л байна л да. Мөн одоо нүүрэнд хэрэглэдэг гоо сайханд давхар хэрэглээд байдаг тийм бүтээгдэхүүн байдаг гэсэн тэрийг танилцуулаач. Тэглгүй яах вэ? Тэр бүтээгдэхүүн маань мэдээж суур бүтээгдэхүүн буюу Viral Plus. Уг бүтээгдэхүүнийг хэрэглэж байхад одоо цус цэвэрлэгдээ дотроосоо сайхан ирүүлжээд ирэхлээр хомс гоё ургана, өвс гоё болно, нүүр зүс царай сайхан болж эхэлнэ гэд. Уг бүтээгдэхүүн маань бол ер нь залуужуулах үйл ажиллагаа үзүүлдэг бүтээгдэхүүн маань уг бүтээгдэхүүн маань байдаг байгаа. Суурьаар нь хэрэглэдэг. Манай бүтээгдэхүүний нөгөө 3 бүтээгдэхүүн аль нэгэнтэй хавсарч хэрэглэдэг бүтээгдэхүүн маань энэ. За бас мөн адил дангаар нь хэрэглэх сонирхолтой хүмүүс байдаг байгаа. Гэтэл та энийг төрүүлж хэрэглээгүй байж нөгөө 3-ыг нь хэрэглэж болохгүй. Та дангаар нь ч хийсэн уг бүтээгдэхүүнийг л одоо дангаар нь хэрэглэж болдог ганц бүтээгдэхүүн маань энэ байдаг баг. Суур бүтээгдэхүүн. Тийм. Энэ одоо эмнэлгийн байгууллагад очиход хамгийн түрүүнд та цусны ерөнхий шинжилгээ өгөөд төр гэдэгтэй л ерөнхийдөө адилхан цус цэвэрхэн байж дараагийн эргэтэн системд орох бүтээгдэхүүн нэмэлтээр ордог байхгүй юу? За энэ дээр нэг үр дүн байна. Би үзэгчдэд бас харуулчихъя. Гэрэл зурагтайгаа байж байна. Дархан хотоос ирсэн аав Төмөр Баатар болон хүү Бат хоёрын зураг байна. За Бат нэраа 45 хоногтой байхдаа цус харвсан бөгөөд 7 наснаасаа эхлээд унаж татдаг өвчтөй болж олон эмчилгээ эм тариа хийлгэжээ. Мультивитамин болон Виратролыг 3 сар хэрэглээд хэрэглэх явцад ерөөсөө унаж татаагүй байна гэсэн мэдээллийг өгсөн байна. Тэгэлгүй яах вэ? За тэгэхээр тархины цусаа хангамж тийм үү, саажилт, зүрхний хэм алдагдал гэх мэтчлэнгийн өвчнүүдийг бол одоо бид химийн эм тарианаас татгалзаад энэ хүү жимсний охоор эмчилж болох нь шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Дөнгөж саяны зүрх судасны асуудал дээр санал болгосон Viral Plus буюу мультивитамин 2-ыг маань хавсарч хэрэглэдэг байгаа. Саяны хүн маань ч гэсэн яг энэ хоёр бүтээгдэхүүнийг хавсар. Бага насны нөгөө саас ажилтаа төрөлхөөн буюу олдмол хүүхдүүдээр маань ч гэсэн ялгаа байхгүй энэ хоёрыг хэрэглэнэ. За гарсан үр дүнгууд бас байна. Шар адны эцэс буюу Улаанбаатар хотын тийм ээ. Тэнд оюун эрдэн гэдэг одоо 5 настай охин маань байдаг байгаа. Тэнд одоо саас ажилттай. За надаас 2 сар хэрэгэлсэн. 2 сарын хэрэглээг авахд мэдээж 4 сар хэрэглэн тийм ээ. Нэг худалдаа аваад тэгэхэд 2 сар болдог учраас. За ингээд ирэхэд одоо маш сайхан үр дүн гарсан. Орон дээр өөрөө гардаг боллоо тийм ээ. Хөрх юм төшөөд яваад идэг болчихсон байна гэдэг үр дүнгууд бол араасаа цуурсаар байгаа. Компани. За тэгэхээр бид нар нөгөө булчин лугаад тариулдаг аль эсвэл ходоодороо эм хүртдэг тийм үү. Тэгэхээр энэ үе өнгөрсөн байна. Бид шууд цус руугаа хими элементийг бус байгалийн амин дэмийг хэрэгжилжээж эрүүл болох болцоотой байна гэсэн шинэ эрнийг одоо тунхаглаж байгаа. Танаа хамт олонд нийт Limax хэрэглэгчдэд зөвлөхүүдэд бас ажлын амжилт хүсэж байна. Тэгээ бидэнд бас ээжүүдийн өмнөөс гэр бүлүүдийн өмнөөс одоо бас сайхан мэдээлэл түгээсэн та бүхэнд бас талархаж байна. За нэвтрүүлэгт бас үзэгчдэд хандаж хэлэх үгэл хэлээд ярилцлага өндөрлөө. За тэгэлгүй байхгүй. Одоо тэгээд
Climax компани одоо эрүүл биед саруулгын оршин тий Climax компани бүтээгдэхүүнийг хэрэглэж төгс сайхан амьдарцгаая л гэж хэлмээр байна. Тэгэхээр 3 дугаар эмнэлгийн салбар дээр очиод та бүхнээс мэдээлэл авч болох нь өдөр болгон ажиллаж байгаа юу? Өдөр болгон ажиллаж байгаа нээлттэй. Тэгэхээр юугаар ч хэмжишгүй эрүүл мэндийг энэ бүтээгдэхүүнээс аваад тэгээд дээрэс нь санхүүгийн эрхчлөөтэй болох боломжтой байна. Ажлын байртай болох боломжтой байна. За сэлэнгэ одоо та бүхнийг дагалдаад явж байгаа хүмүүсийн амьдрал ах уу өөрчлөгдөж дээшилж байгаа нь харагддаг. Тэгэлгүй яах вэ? Тэр бол маш том жишээнүүд гардаг байгаа. Биддэг одоо маш олон бүсгүйчүүд байгаа. Ер нь бол манай компани бүсгүй гэлтгээс маш олон гэр бүлэрээ хамтран ажилладаг байгаа тийм. Дандаа гэр бүлэрээ. Би хүртэл өнөөдөр ихэд гэр бүлийн хамтар одоо орсон тогтнодог байгаа. Ойр орчны минь хүмүүс хүртэл одоо намайг яаж өөрчлөгдөж байгаа, санхүүгийн эрхчлөө буюу эрүүл мэндэ олж авсныг бол бас мэдж байгаа хаа гэж бодож чинь тийм. Би бол өөрөө бас маш том жишээ байна л гэж төрдмөр байна да. Хүнсний нэмэлт болохоор энэ дотор шингэн штэ тийм үү. Тэгэхээр энэ одоо бидний бие өөрийгөө эрүүлжүүлэх л одоо илааршуулгалт ийм боломжийг Climax компани бүрдүүлж гисэн 4 төрлийн бүтээгдэхүүн маань. Тэгэхээр каргогоор онгоцоор ирж байгаа тийм үү? Энэ бүтээгдэхүүнийг энэ шингэн бүтээгдэхүүнийг хадгалах заавар нь хэр байдгийн бол хугацаа нь хэр байдгийн бол гэж бас манай хүмүүс сонирхож байгаа юм. Болгүй яах вэ? Энэ одоо бүтээгдэхүүний хажуу бөөрөн дээр он сар байдаг. 2018 оны 12 сар гэж байна тий. За тий уг бүтээгдэхүүнийг мань хадгалах гурам нь энгийн температурт мэдээж хөлдөөж болохгүй халуунд байлгаж болдгоо байгаа. За бусдаар бол та мэдээж худалдаа авалт хийж байгаа бол албан ёсны салбарууд буюу доор гарч байгаа утаснуудаар холбогдож аваарай. Хэд халуун наранд халаачаад тийм үү хөлдөөснийг тухайн хүн өөрөө мэдхээс ш бид нар бол хаднаас нь хараад бас мэдэх боломжгүй бүтээгдэхүүний. Тэгэхээр та яг албан ёсны салбаруудаас нь худалдаа авалт хийгээрэй гэж зөвлөмөр. За гаднаа ийм лацтай байна тийм үү. Тэгээд нарны шууд тусгалаас хамгаалсан бараан савлгаатай байгааг үзэгчид та бүхэн харж байгаа хаа. За бүгдэнд нь эрүүлэн хийх хүсье. Нандан очиртой одоо эрдэмтэй сайн хүн болоорой гэж их чинь хүсэж байна. Баярлалаа. За их хүмүүжигчтэй гэгээн өглөөний ярилцлагын энэ удаагийн дугааруугаар өндөрлөж байна. Өнөөдөр ажил үсэтэн өндөр амжилтыг хүсье. Маргааш сэргээд уулзъя. За гэгээн сайхан өглөөг бидэнтэй хамт тогтож өглөөний ярилцлагыг үзэж байгаа үзэгчид та бүхэндээ удаах зочноо танилцуулахад бэлэн болж байна. Оршихуйн өвдөс барай цэцлэн сургалтын төвийн захирал ангаах ухааны магистр, ангаах ухааны их хэмж Ням цэцэг хүрэлцэрсэн байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За тэгэхээр оршихуйн өвдөс барай заслын сургалтын төв тийм үү хэд хоногийн хугацаанд ямар хөтөлбөртэй ямар одоо мэдэгдэхүүнтэй төгсөгчдийг бэлтгэн гаргаж байна. Сургалтын төв маань үндсэн чиглэл нь анхан дунд гүнзгий гэсэн 2 шатлалтайгаар эмчилгээний болон эрүүл ахуйн барайцлыг нэг бүрчлэн зааж зорилготойгоор 16 наснаас дээш бүх насны хамрагдах боломжтойгоор зааж явуулт юм байна. За анхан дунд гүнзгийс 2 шатлалтай учраас сургалтын маань үргэлжлэх хугацаа 30 хоног үргэлжлэн анхан дундчид нь 30 хоног гүнзгий нь адилхан 30 хоног үргэлжлэх. 7 хоногийн 6 өдөр өдрийн 3 цагаар мэдээж цагийн хувьд өргөн сонголттой 9 12 15 18 гэсэн 4 хэлжэр хичээлж байна. За энэ одоо үнэмлэх сертификатууд нь энд байна тийм үү. Тэгэхээр ер нь барай засалчдын ажлын байрны эрэлт хэрэгцээ хэр байдгийм бол ажил горилгын сацуугаар өөрсдөө бас одоо ур чадвараараа бизнес эрхлэх тийм үү. VIP үйлчилгээ үзүүлэх, дуудлагын үйлчилгээ үзүүлэх тийм ашиг орлого цуглуулах бололцоо байдаг. Ерөнхий уламжлалт ангаах ухаан өөрөө маш эрчимтэйгээр хөгжиж эхэлж байгаа 90 үе. Тэгэхээр одоо бидний хэрэгжилж байдаг байнгын нөгөө эмийн хэрэглээг авсаар хагаад манайхан ч өөрөө нөгөө уламж дээр цаа барайцлал эмчилгээ хүлээж авахгүй нэлээд хугацааг өнгөрүүлсэн. Тэгэхээр одоо бол яг хөгжиж байгаа эхэлж байгаа 90 үеийн юм байгаа. Тэгэхээр энд их сургалтанд сурж байгаа хүмүүс нэгдүгээрт өөрөө эрүүлж эмийн хэрэглэнээс холтно. Хоёр дахь зүйл нь энийг эрүүлжснийхаа дараа магадгүй эргэн тойрныхоо хүмүүсийг эрүүлжүүлэх боломжтой болдог. Эхний суурь нь ерөөсөө л энээс цаашлаад одоо юу гэдэг ажлын байран дээр хангах боломжтой болдог. Сүүлийн үед бол ажлын байрны саналууд түгээмэл байгаа. Манайхан юу гэдэг янз бүрийн одоо энэ буудгамж байт юм уу эсвэл энэ удам дамжсан барайч нар их байгаа учраас энийг хөгжүүлээд энэ зөвхөн нөгөө
нэг л бариацлын техник биш шүү дээ. Яг л энэ уламжлалын ухааны хичээлийн программыг нэг бүрчлэн шахаж схемчилж ороод байгаа учраас тодорхой хэмжээний анагаахын мэдлэгтэй болно. Иргэн тойрныхоо хүмүүст анагаахын талаас зөвлөгөө өгч чадвартай болох юм байна. Өөрөө ирүүлчихнэ гэдгийг би нэг л одоо ойлгохгүй юм л да. Сургалтанд явахаар өөрөө яагаад ирүүлчихнэ гэж. Уламжлалын ухаан ч ерөнхийдөө яг бид нар сургалтын маань ерөнхий техник нь хоёр биеийн дээр профессионалч гэдэг бие биенээ барьдаг. Тэгэхээр багш нар дандаа мэрэгжлийн хүмүүс байгаа учраас тодорхой хэмжээнд таны өдөж байгаа зовир дээр нь бид нар ажиллаж өгөх юм байна. Тэгэхээр нөгөө таныг барьж байгаа хүн таныг ирүүлжүүлж явах явцдаа тодорхой хэмжээний зүйлийг сурч авах юм. Үйлд ингээд суралцдаг. Тэгэхээр онол дадлаг гэсэн хосолсон хэлбэрээр сургалт явагдах байна. Тэгэл баха 20-80 сургалт мэдээж онолгүй бол практик хийж чадахгүй. 20% онол дээр бид нар энэ анагаахын сургуулийн 5 жилийн программыг маш богиноор буюу ер нь нэг өгүүлбэрт багтаагаад схемчилж нэг бүчлэнгээр зааж өгöd байгаа. Техникийн хувьд 80%. Тэгээ яг хүний бие дээр бодитоор хийж өгдөгөөрөө даваа. За улааныхон 2 сертификат байна тийм үү? Анхан болон гүнзгий гэсэн 2 сургалтын хөтөлбөртэй байгаа. Анхныхаа амжилтаа дүүргээд гүнзгий шатны сургалтанд бол дэвшин суралцах бололцоотой. Тэгэл байх уу. Улаана цэгэр өнгийн сертификатн дээр бид нар ерөнхий бүтэн биеийн цогц цэгмээрээ засал, сувгийн байраа, голын хий, савны хий гаргах, бомб төөнүр, шивүүр, самнуур, за нэмэлтээр 10-аас 15 төрлийн өвчлөл судалдаг байгаа. Тэр өвчлөл гэхэлэр манайхан гайхдаг л да ямар өвчлөл юм болоо, яг эмгүүгээр эмчлэх боломжтой үгүй юу гэдэг. Тэгэхээр яг энэ уламжлалт анаахаар боломжгүй өвчлөл байна уу гэвэл миний хувьд үгүй гэж хэлнэ. Бүхэл зүйлүүд боломжтой. Манайхан хамгийн эхлээд хамрагдаад байгаа зүйлүүд энэ зангирлаас хамааралтай өвчлөлүүд байгаад байгаа учраас энэ бүхнээс урьдчилан сэргийлэх буюу энэ бүхнээр эрүүлжлэх боломжтой болдог байгаа. Тэр 15 төрлийн өвчлөлтөөр бид нар яг л энэ юу гэдэг хүний бие махбодод түгээмэл тохиолдоод байгаа. Тэгээ нэлээд цэсний өвчин, ходоод, бүүр давсаг гэх мэтчлэн өвчлөлүүдийг судлаад тэгээ тэрийг эмгүүгээр эмчилж сурдаг байгаа. Дараагийнхан шат буюу гүнзгий шат. Энэ болохоор арцэг нурууны бариадсал одоо манад нөгөө гажигаас хамааралтай өвчлөл байдаг. Ерөнхийн нөгөө 1000 хүний нэг нь гажиггүй. Тэгэхээр 999 гажигтай байгаа учраас тодорхой хэмжээний ууц нурууны өрөвсөл буюу өвдөлтүүд салахгүй байнгын өвдөдөд болчихдог. Тэр энэс хамааралтай өвчлөлүүдийг нэг бүрчлэн зааж өгөөд нэмэлтээр оншилгоо ордог байгаа. Оншилгоо гэхэлэр одоо юу гэдэг хүний нөгөө нүүрний хэлбэрүүд юм уу, биеийн онцлог, алхаж байгаа алхалт, зогсолт гэх мэтчлэн зүйлээр нь ерөнхий техникийн оншилт сурдаг байна. Зүг. Танд одоо жишээлбэл өөрт тань үзүүлийг харуулъя, бариулъя тийм үү? Засуулъя, илааршуулъя гэсэн хүмүүс нэлээ эрдэм шиг байгаа. Тэгээ та сургалтын төвийнхээ дэргээд бас барай заслалын үйлчилгээ явуулж байна. Нөгөөтэйгөр таны шавнаар бас одоо нийслэл Улаанбаатар хоттой бас үйлчилгээ үзүүлж байгаа. Яг оршихуйн хувьдас гэсэн нэрээрээ брэнд болж үйлчилгээ үзүүлж байна уу? Ерөнхийдөө хувьцыг салбарууд гэж гараад байна, тийм. Юу тий одооноос байнгын л сургалт яваал ер нь барайцал үйлчлэгийг хөвчлээ авахгүй байсан. Тэгээ яг одоо бол яг оршихуйн хувьцын харьяа яг өөрийн энэ барайцлын төвийг нээж ажиллуулж байна. Энэ дээр бол яг бүх төрлийн нэмжлэгийг эрүүл ахуйд нэг бүрчлэн хийж байгаа. Сургалт төгссөн хүмүүс бол яг дүүрэг болгонд нэг барайцлын төвийг бий болгож ажиллуулж байна. Тэгэхээр өөрөөсөө бас төв байгуулж болох юм тийм үү? Ажил горил нь тэгэхээр одоо ямар цалинтай байх вэ? Барайцалчид дунджаар хаагуур ажиллаж байна. Эмнэлгүүд дээр, эрүүл мэндийн төвүүд дээр, сувиллуудаар, амралтуудаар бас байгаа. Ер нь сургалтын төв төгсөж байгаа хүмүүстээ цаашаа хөгжих боломжтойгоор энэ чиглэлээр улам ажиллах ч юм уу цаашаа суралцах нөхцөлтэйгээр ажлын байрны зурчлагыг илүү татдаг. Тэгээ зүгээр нэг сауны газар юм уу массажны газруудад ажиллах бас сонирхолтой учраас одоо эрүүл мэндийн төв танилдаг хасаргааны сувлал, ахмадын сувлал, хүүхдийн хасаргааны төвүүд, барайцлын төвүүд, хувийн эмнэлгүүд, за лицензтэй эвч юм уу лицензтэй сувлагч бага эмчнэр бол нэгдсэн эмнэлэг сертификат өрөө хүчин төгөлдөр байна. За барай заслаар эмчлэгдэхгүй өвчин гэж байхгүй гэж та түрүүн хэллээ. Тэгэхээр би бас уншиж судалж ирсэн зарим нэг зүйлсээсээ бас үзэгчдтэй сэрүүлэн хэлэхэд илүүдэхгүй ах гэж бодож байна. За сүүлийн үед Америкийн нэгдсэн улсад одоо бас гар заслын арга гэж хэлээд байгаа. Гар засал гэдэг маань одоо бидний өнөөдрийн яриад сурцсан барай засал юм аа. Тэгэхээр энэ эмгүүгээр эмчлэх, дархлаа сайжруулах, хүний одоо янз бүрийн зангирсан одоо илүүдэл, шар ус гих мэтчлэн зүйлийг зохицуулж өгдөг гар засал буюу барай заслын эмчилгээ үйлчилгээ гэдэг бол хамгийн орчин үеийн одоо хэлбэр болцохоор анагаах ухааны хэлбэр болчиход байгааг энд сануулахад зүйтэй авлаа гэж бодож байна. Тэгээд VIP үйлчлэгийг би сонирхож байна л да. Одоо жишээлбэл зарим хүмүүс бол дүгжээнд явахгүй гэртээ очиод
одоо амарч агаад сайн барай засалчдыг дуудуулах тийм үү. Жишээлбэл одоо хөнгөн гартаа ч юм уу аль эсвэл нилээн одоо хуян шар усыг тарааж өгдөг нилээн та чан гартаа тийм барайч байна гэсэн өөр өөрсдийн сонирхлоор ирж хайсан хүмүүс байдаг. Тэгэл яг янз бүр. Тэгээд ерөнхий бол яг тэр чиглэлүүдийг чинь дуудлага үйлчилгээнүүдийг бас бий болгох гэж ажиллаж байна. Ахмадууд маань их байдаг. Тэгээд мөн мэдээж хүүхд дараа гэртээ суудаг эмэгтэйчүүд их байдаг. Бас нэлээд өвчлөлт өртчихсэн тийм ээ. Тэр болон хүмүүс дээр ерөнхийдөө бас зорж хүрэхийг илүү тусаж ажиллаж байна. Тэгээд мэдээж яг юу гэдэг нөө байнгын дуудлага үйлчилгээ гэхэлэр манайхан бас нэг буруу ойлголт аваад байдаг шүү дээ. Тэр зүйл бол байхгүй. Яг энэ эмчилгээний чиглэлийн баримтлалуудыг бол дуудлагаар бий болгож байна. За ангаах ухаанд чадагдсан зарим нэг одоо зовлонгууд завирууд байна л да. Өөрөөр хэлбэл нялхнараа хүүхдүүдийн одоо өрөөл татанхаа байдал байдаг ч юм уу те. Энийг та одоо бас өөрөө эмчлээд зарим нэг хүүхдүүдийг одоо сайхан хил оруулсан, хараа оруулсан, сонсгол оруулсан, хөл гарын тэгшилсэн одоо явдаггүй, суудаггүй байсан хүүхдүүдэд бас тусламж үйлчилгээ үзүүлсэн гэсэн тэр санаасаа дуулгаач. Ер нь бол яг одоо зүгээр биднэрт нөгөө байгаа зүйлүүд нь ихний ээлжин зангирлаас хамааралтай өвчлөлт гэж яриад шүү дээ. Тэгээ нөгөө суурь олоогүйгээс үүдэлтэй янз бүрийн гажиг бий болоод байна. Дараагийнхан зүйл нөгөө саас хаажилтын шинжүүд. Энэ барай засал 100% өөрөө сэтгэлийн асуудал юм байна. Бид нар нөгөө эмээ угаал эмэндээ ирүүлж гэхээсээ илүү тэгээ сэтгэл санааны хувьд өөрийнхөө бэлтгэлтэй байж өөрийнхөө хувьд одоо юу гэдэг нөгөө ирүүлж гэсэн чин сэтгэлийг өвөртөлж ирж ирүүлжтэй юм болоо. Тэгэхээр заавал эмч гэхээрээ л бүхэл зүйлийг төгс болгоно гэж байхгүй. Бариацлыг бас хүлээж авч байгаа хүний бие махбодын байдал хамаарна. Нөгөө байнгын эндемийн хэрэглээ буюу байнгын антибиотик авсан хүн бол бариацлыг ихний ээлжинд эсэргүүцэж эхэлдэг тийм ээ. Хууч өвчин сэтэрч эхэлдэг юм байна. Бие махбодын тархлаа унд суларч эхэлдэг. Урд уртгаасаа илүү ядардаг. Урд нь өвдөж байгаагүй зүйлүүд нь өвдөж эхэлдэг ч юм. Энэ мэтчлэнгээр хянуулдаг учраас энэ эхлээд хувийн нуртанд холбоотой зүйл. Эрүүлжүүлэхийн хувьд бол яг мэдээж имлэгийн эрүүл мэндийн хүн учраас аль болох нөхцлөөр нь тэг хүнийхээ байдлаас нь хамаарат тэг тэр хүмүүсийн бие махбодын байдал бариацлыг хэр их хүлээж авч байгаас хамаарат. Өргөө кинотеатрын хойтлын 2-ын Б байр. Тий. Тэгээ танаа үйлчилгээ би бас хэрхэн явагдаж байгаа талаар очиж харсан. Яг сэтгүүлч хүн бол бас юу яриад байгаагаа мэдчих хэвээр гэдэг үднээсээ би бас хариуцлагатай ажиглалтыг хийсэн. Тэгэхэд бол танаа нэг барай засалч над дээр ирэх ёстой үйлчлүүлэгч ирэхгүй байна. Өнөөдөр хамгийн сүүлчийн өдөр нь юмсан. За би өнөөдөр таглааг нь хийх ёстойсэн гэсэн яриа миний чихийг дэлсэн л дээ. Тэгэхээр барай засалт одоо тийм үү дараалал тийм үү магадгүй таглаа хийн гэдэг маань тэр хүнийг эргээд одоо эрүүл болохт нь тийм үү тэр одоо барай заслын үйлчилгээний хамгийн сүүлчийн одоо цогц үйлчилгээг үзүүлж байна гэж ойлгож болох уу? Ер нь барай засал өөрөө курсаар явдаг зүйл л дээ. Курс эмчилгээ. Тэгэхээр бид нар нөгөө юу гэдэг газарчиг 10 өдөр 20 өдөр гэж сунжруулахаасаа илүүтэйгээр 3 5 7 9 авах жишээтэй. Сүүлийн өдөр энэ манайханд одоо нөгөө тэр цон эмгтээчүүдэд энэ голын савны хийгээл нэг хатар өвчлөл байгаад маш олон эрхтний буцаж өвчлөлт өртүүлж эхэлдэг. Нөгөө талаараа хүтэн чанарын өвчлөл. Энэнд дээр нөө саний таглаг нэг талаар хаалт юм байгаа. Бид нар хүтэн чанарын зүйлийг халуун хэлбэрээр дардаг. Тэр нөө цөксгөлийн барай хамгийн чухал үе. Ихэл чухал, төгсгөл чухал. Тэр төгсгөл дээрээ нөгөө цогц бүтэн энэ хаалтуудаа буюу төөнөрүүдээ хийж дуусгаж иж барайцл мөн чанараа олдог. Тэгээ тэр хүн дахиж нөгөө тэр өвчлөлт өртөхгүй байх, тэр өвчлөлт сэдэрэхгүй байх суурийг бид нар тавьж өгдөг. Зөв. Урьдчилан сэргийлэх хангаах ухаан гэж сүүлийн үед их ярьж байна л да. Тэгэхээр барай заслаар жишээлбэл одоо урьдчилан сэргийлэх бололцоо байдгүй. Энэ сургалтыг дүүргэснээр одоо гэр бүлийнхнийхээ найз нөхдийнхээ эрүүл мэндийг сахин хамгаалах бололцоотой. Тэгэлгүй яхаа 100% бололцоотой. Сургалтын төвд сураад нэлээдгүй их хангаахын мэдлэгтэй болно. Тэгээд дээрэс нь эргэн тойрныхоо хүмүүсийг эрүүлжүүлэх боломжтой. Мэдээж энэ уламжлалт хангаах ухааны нэг хэлбэр. Тэгээ нөгөө массаж буюу хөнгөн илэг биш. Яг л хүний биетээр бодитоор ажиллах учраас ядаж өөрийнхөө эргэн тойрны хоёр үнийг эрүүлжүүлээд сурч байна. Бид нар одоо захим ертөнцийн дээр янз бүрийн мэдээллүүдийг авч байгаа. Жишээлбэл одоо толгой хөвдөл, шүд өвдөл энэ дээрээ дар гэх мэтчлэн зүйлүүдийг бас мэдэж аваад байдаг л да. Тэгэхээр энэ хүний биеинд байгаа одоо бүх цэг хийгээд эргэтнүүдийн мэдээллүүдийг одоо аваад дээрэс нь тэр эргэтэнд хүрэх үйлчилгээнүүдийг сайжруулна гэж ойлгож болох уу? Ерөнхийдөө хүний биед биологи идэвхтэй 700 гаруй цэг байд юм байна. Тэгэхээр уламжлал хангаах ухаан 160 цэгийг нь өргөн хэрэглэт юм байна. 160 цэг. За тэгвэл сургалтын төв тэндээс нь идэвхтэй 80 цэгийг нь өргөн хэрэглээд. Тэгэхээр 80 төрлийн цэг дээр
дарж байж одоо нэг биш нэлээдгүй эрүүлжлэх боломжтой болдог гэсэн. Тэгээ нэлээ их хувааж тасдаж байж мэдээж нэлээдгүй их судалгааны үндсэн дээрээс сургалт үйл ажиллагаа явагдаж байгаа. Та хаана төгссөн бэ? Уламжлалт хангах ухааны магистрийн зэргийг хаана хамгаалсан? Магистрийн зэргийг үндэсний их сургалт авсан. Тоонлын үндэсний их сургалт Өвөр Монгол өөртөө орно. Аха. Тэгэхээр хятадын уламжлалт хангах ухаан бол за тэгээд Өвөр Монгол гэхлээрээ би бол Монгол эмнэлэгтэй хосолсон юм байгаа болов уу гэж би бодож байна л да. Тэгэхээр магадгүй одоо бусад сургалтын төвүүдээс онцлогийг би танахаас харах гэдэг. Бариад сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа сургалтын төвүүд маш их байгаа. Сүүлийн үед эрчимтэйгээр нэмэгдэж байна. Давуу тал нь зөвхөн бид нар бодит зүйлийг л харуулах гэдэг. Таны бие дээр та манад сурлаа гэхэд таны бие тодорхойгүй хугацаа дотор ирүүлжиж таны эргэн тойрны хэн нэгэн хүн яг таны гараар ирүүлчих хэвээр. Энэ бодит зүйл. Тэр хий хоосон хийсвэр зүйл ярихгүй байна л да. Нөө чадахгүй байгаа зүйлийг чадна гэж амлахгүй байна. Тэр яг хүний бие дээр 100% хийгээд байгаа учраас бодит юмыг нүдэн дээр нь ил тод харуулдаг байгаа л даваа юм болов. За ямар мэдгэдэгтүүнүүдийг авах вэ гэдгийг эндээс би сэрүүлээд хэлчихье. Энэ бол анхаа шатны сургалт буюу барай засалч гэдэг мэргэжлэр авах анхны сертификат тийм үү. Хүний биеийн антом, барай заслын арга эмчилгээ, эмчилгээний ба эрүүл ахуйн барай засал, өвчин эмгэг судлал, спорт болон гоо сайхны барай засал, бомбон эмчилгээ, төөнөр эмчилгээ гэсэн мэдгэдэгтүүнүүдийг 1 сарын хугацаанд аваад дүүргэнэ. Танад тэгтээ хүмүүс өөрсдийнхөө хүслээр хичээлд тарцсан байхад бас ингээд шунан дурлаж судлаад байдаг хүмүүс байд юм билээ. Тэгэлгүй яах вэ? Ааха. Тэтгэврийн насныхан их суралцж илээ. 16 наснаас дээш бүх насныхан байна. Дээд талаа 78 настай хүн анхны төгсөгч гээд би жилийн өмнө ярьж байлаа. Одоо бол бас мөн 78, 80 орчим насны хүмүүс маш ихээр хамрагдаж байна. Иргэн тойрныхныгаа ирүүлжүүлээ, өөрөө ирүүлжээ. За ядаж нэг хүүхдийнхээ толгойг зөв барьчдаг болчихъя. Хамгийн чухал зүйл энэ шүү дээ. Бид нар хүүхдүүд толгой хөдлөхөөр нөө бариач хаагаал эхэлдэг шин. Сайн муугаар нь ялгаал тий. Тэгэхээр энэ болгон зүйлүүдийг бид нар өөрсдөө хийх бүрэн боломжтой болж байгаа юм. Хамгийн чухал болгож байгаа зүйл залуучууд маань ажлын байранд хангагдахын тулд хийж байна. Ахмадууд маань иргэн тойрныхоо хүмүүсийг эрүүлжүүлэхийг хүсэж байна. Тэгэхээр янз бүрийн насныхан байгаа учраас энд нөгөө насны хэмжээ тогтоогоол 16-ийнхаа нэг хуваагддаг, 25-ийнхаа нэг хуваагддаг гэсэн заалтахгүй яг гой холимгоороо тий. Ийм чимлэгийн ажилтнууд танаад одоо барай заслын чиглэл рүү хөрвж байна уу? Баян. Тэр бол байнгын зүйл байгаа. За, гүнзгий шатны сургалтанд ямар мэдгэдэгтүүнүүдийг авах вэ гэдгийг би та бүхэндээ дуулгая. Хүний биеийн антом, арцэг нурууны гажилт, оншилгоо, барай заслын арга эмчилгээ, өвчин эмгэг судлал, бомбон эмчилгээ, төөнөр эмчилгээ гэсэн мэдгэдэгтүүнүүдийг аваад арцэг нурууны сургалтанд хамрагдаж дүүргэсэн гэсэн сертификатыг гардан авах нэ. Тэгэхээр арцэг нуруу гэдэг бол яалтчгүй нөгөө барилгаар бол каркас тийм үү, яг одоо тулгуур эрэхтэн каркасаатай барилга мэдээж одоо газар хөдлөлтийн төсвөртэй байж таарна. Тэгэхээр арцэг нурууны барай хийснээр ямар өвчнүүдийг эмчилж болох уу? Урьдчилан сэргийлж болох уу? Энэ ерөөсөө л нөгөө өвчлөлийн суурь байхгүй юу? Бид нарын хэлээд байгаа нөгөө сая мянган хүний нэг нь гажиггүйгээр тэр нэг хүн цаа ирүүлэх хүн. Тэр 999 бүгд гажигтай болж тараад байгаа. Тэгэхээр энэс манад хамгийн их нэрвэгтэй байгаа өвчлөл ерөөсөө л нууц нурууны мэдрэлийн өрөвсөл, нөө суудлын мэдрэл. Дээрээс нь буур тасганы өрөвсөл. Цаашлаад дотор иргэдний өвчлөлтүүд бий болж эхэлдэг. За гажийнхаа шинжээс хамаарат янз бүрийн шинж тэмдгүүд эхэлж эхэлдэг байна. Тэгэхээр энэгээр боломжгүй гэх өвчлөл байхгүй. Одоо арьсны гадна талын за ер нь ингээд бариа заслын үйлчилгээгээр бүр боломжгүй гэж байгаа зүйл бол арьсны гадна талын эдэт өрөвсөл. Нэгээс нэг үсэрдэг. Бисроос ш тийм ээ. Тэр болохоор бариа заслын үйлчилгээгээр бас нөгөө нэг тархлааны гаралтай зүйл учраас эдгэрэх бүрэн боломжтой байдаг. Тэгэхээр бүр юу тийм хүнд хэлбэрийн хавдрын шинжгүүл бол энэ бариацлаар боломжгүй өвчлөл ер нь байхгүй байна гэж хүлээж авах болж байна. За дархлаа сэргэхээр тэгвэл бүх өвчнөөс урьдчилан сэргийлж болох нь л дээ тий. Бидний өвчин эсэргүүцэх чадвар нэмэгдчихэж байгаа юм. Ядчил наацхийн жишээ толгой өвдөлт нүрэгдээд тахгүй, ханиад л хүрээд тахгүй яваад байна гэсэн. Гоо сайхны одоо барай заслыг ясан энд ордог байх нь шүү дээ анхан шатны мэдгэдэгтүнд тийм үү. Тэгэхээр гоо сайхны барай засал гэхэлэр одоо бас өөр байх уу? Яг гоо сайхны ерөнхий техникээс гэхэд барай уламжлалч өөрөө нэг юу гэдэг бие давсан ачааллыг бууруулах зорилготойгоор хөнгөн мар иллэг орж эхэлдэг. Хүн нөгөө хүчтэй даралт авсны дараа хүчтэй цэгийн даралт хийлгэх, хүчтэй нухалт хийлгэсний дараа ачааллыг нь бууруулах зорилготойгоор
Тэр гоо сайхны илэг гэхээс ерөнхийн нөгөө нүүрний төв мэдрэлийн цэгүүд энийг хүчлэн зааж өгöd. Элсэгчдэд та юу хэлэх вэ? Хэн очвол илүү амжилттай дүүргэж амжилттай ажлын байранд зурчлуулж болох вэ? 16 наснаас дээш бүх насныхан боломжтой. Тэгэхээр мэдээж энэ мэрэгжил дуртай, хайртай энэ үгээр суралцахыг хүссэн хүмүүс хамрах бүрэн боломжтой юм болоо. За тэгээ би өнөөдөр мэдээж боломжит тэтгэлэгтэй ярьсан. Тэгэхээр анхан дом чатны маань төлбөр 300 мянга. Тэгээ манад өнөөдөр бүртгүүлсэн ихний 10 хүн 150 мянгаар суух боломжтой. Гүнзгий шатны маань төлбөр 400 мянга. Өнөөдөр бүртгүүлсэн ихний 10 хүн 200 мянгаар боломжтой. Тэгэхээр энэ хоёр маань хавсарсан төлбөр нь 700 мянган байна. Ихний 10 хүн дээр 350 мянгаар боломжтой. Мэдээж сертификат авлаан цэгэр 2 өнгийн сертификат аваад хүсвэл манайхаас ажлын байраар зуушлагдаж болно. Өөртөө ажлын байрыг бий болгоомжтой болдог. 350 мянган төгрөгөөр та зөвхөн өөрөө сураад өөрөө ирүүлчихэд эргэн тойрныхоо хэнийг ирүүлжүүлэх бүрэн боломжтой болох байгаа. Яалтчгүй өөр ирэхгүй та бодож байна л та. Бид нар нэг удаагийн бүтэн биений байранд доор хаяж 20-оос 30 мянга заримдаа 40 мянган төгрөгөөр ордог тийм үү. Тэгэхээр 10 удаагийн бүтэн биений байранд орох төлбөрөөр бид нар өөрөө ирүүлжээд дээр нь мэдих түнтэй болоод сертификаттай болоод ажлын байранд зурчлуулах юм бололцоотой байх нэ. Тэгээд 50% тэтгэлгийг бидэнд авчирсан танд баярлалаа. Тэгээд сургалтын төвийн байршлыг бидэнд танилцуулаач. Ер нь одоо ингээд сургалтанд хамрагдах гэж байгаа хүмүүс юу бэлдэж очвол зохих вэ? Эхний ээлжийн сургалтанд бүртгүүлэх гэж байгаа хүмүүс 2 цээж зураг иргэний өнөфний хуулбартайгаа ирнэ. Байршил хорооллын өргөө кино театрын баруун талд 2-ын Д байранд байгаа. За тэгээд нөө бэлдэж ирээд магадгүй бүртгүүлээд нөө суралцуулагч хоёрын оронд гэрээ өгдөг байгаа. Гэрээний дараах заалтууд гэдэг нэмэлтээр бэлтгэх зүйлүүдийг манайхаас өгөх байгаа. За одоо бариа заслын сургалт явуулж байгаа заал танхим чинь ямар байх вэ те? Жишээлбэл одоо ном сурах хүч гарын авлагаар хангах уу? Бие биедээ бариа хийн гэж штэ. Тэгээд зориултын одоо ор те бусад бүх зүйл тоног төхөөрөмжүүд нь байх уу? Шаардлагатай бүх зүйлээс нь байгууллага бүрэн хангагдаж байгаа. Тэгэхээр сургалтын материалын хувьд бол материалыг баазар хангана гэдэг чинь тэгэхээр шууд л нөгөө юу гэдэг сургалтын материал өгвөл тэрийг уншаал яваад нэхээс илүүтэйгээр бид нар дандаа онлоор лекцэр ороод байгаа. Тэгэхээр дандаа бичлэгийн хичээлүүдийг орж ерөөд ярианы хичээлдээ түлхэх хавсруулж явахгүй бол уламжлал анхаа өөрөө их харахад амарх юм шүү мөртлөө цаашлаа судлахаар хүнд хэцүү. Мэдрэмж шаардсан ажил баг. Хүний бие дээр 100% хийж байгаа учраас мэдээж өөрийн хувьд техниктэй, өөрийн хувьд чадвартай, тэр мэрэгжилтэй дуртай байхгүй бол бас болдог. Өөрөө бас өвөгдөлтөй хүн байх хэрэгтэй байна. За баярлалаа. Танд амжилт хүсье. Танаа сургалтын төвийг зорин очих залуусын эрдмийн авшиг ариун байх болтугай гэж хэлж байна. Эрхэм үзэгчдээ гэгээ өглөөний ярилцлага инхүү өндөрлөж байна. Өнөөдрийн ажил үсээ тань өндөр амжилтыг хүсье. Эргээд уулзъя. Өглөөний мэнд хүргэе эрхэм үзэгчдээ сайхан амарцгаав уу шинэ өглөөний амгалан айлтгая. Өглөө эрт босож дэлгэцэн асааж байгаа үзэгчид та бүхэндээ эрдмийн мөрийг жигүүрлүүлэх ялангуяа олон улсын хөлийг эзэмших тэр эрдмийн тухай ярилцахаар өглөөнийхөө зочныг өрсөн байна. Ардын боловсролын тэргүүний ажилтан хөдөлмөрийн гавьяаны улаан тогийн одонд Алтан гац одонд Цоо Сэлэнг багш компани захирал Сэлэнгэ багш хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе. За та бүхэндээ болон Монгол орны үнцэг болон бүрт ажиллаж амьдарч байгаа өөрийн гарын болон ичнээ шавнар Монголын хүн зан олондоо бүгдээрэнд нь гэгээн сайхан өглөөний мэндийг дэвшүүлье. За тэгэхээр англи хэлийг 13 хоногт. Энэ бол одоо таны нэгдүгээр ухагтхан, хоёр дахь нь болохоор нэг доороос төгс мэдлэг тийм үү? За энэ хоёрыг доороос нэвтрхий мэдлэг. Нэвтрхий мэдлэг. За энэ хоёрыг тойрол хоёулаа ярина да. Олон хүний хүсэл сонирхолд нийцэж байгаа бах энэ үгнүүд. За манай одоо сургалтын төв маань бол байгуулагдаад 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. 2009 онд байгуулагдсан. Одоо энэ сургалтын төв маань бол одоо дараалсан 13 хоногийн сургалт явуулдаг, богино хугацаанд далаацтай сайхан мэдлэг бүтээдэг гэсэн энэ чанараараа бол бас их олонд танигдсан сайхан сургалтын төв болж өргөжөөд байна. Сургалтын төв маань бол одоо 8900 гаруй хүнийг одоо даруй сургаж
англи хэлийг одоо амжилттай сургаад байгаа. Тэгэхээр одоо манай сургуульд одоо яагаад 13 хоног үргэлжилдэг юм бэ гэхээр энэ дээр одоо би бичсэн байгаа. Англи хэлийг 13 хоногт за энэ суурьтай анхан шатны осол одоо 13 хоногт ингэж үргэлжилж явагддаг байж байгаа. Яагаад 13 хоног үргэлжилдэг юм бэ гэхээр би өөрөө бол англи хэлийг бие дааж сурсан. Зөвлөлт бод улсад одоо багшийн дээд сургуулийг одоо орос хэл утга зохиолын багшийн дээд багшаар одоо төгсөж ирээд англи хэлийг бол сурч 13 жил одоо хөдөлгөөнгөө сууж судалгаа хийсэн юм байгаа. Тэгээд сурахтаа бол англи хэлийг гаргуун сайн сурсан. Тэгээд гэхдээ одоо болчлоо гэж санаа амрах хүртлээ бол англи хэлний ард 13 жил одоо сууж судалгаа хийсэн учраас одоо өөрийнхөө тархинд зөвхөн чанартай мэдлэг бүтээгээ зогсохгүй яаж өрөөлийн тархинд өөрсгөө олон жил зовоохгүйгээр богино хугацаанд чанартай мэдлэг бүтээх вэ гэдэг энэ арга аргачлалаа маш их тунгаан бодсон учраас одоо ийм олон жилиг үтсэн юм байгаа. Тэгэхээр суурьтай анхан шатны хичээл, гүнзгий шатны англи хэлний хичээл, суурьгүй анхан шатны хичээл бүгдээрээ 13 хоног үргэлжилдэг нь миний зовж олсон 13 жилийн хөдөлмөрийг л зовхгүйгээр 13 хоногт одоо үзэж мөн өөрийнхөө тархинд маш их тийм зугуухан биш тийм үү одоо их далаацтай чанартай мэдлэг бүтээх англи хэлний одоо дүрм, яриа, мөн орчуулах эрдэм, найруулах эрдэм, үгсийн сан одоо хосолсон юм хөтөлбөртэй ийм сайхан одоо сургалтын явагддаг юм байна. Зөв. Ер нь бол англи хэллийг сурах гад хүсээд байсан хэрнээ зорилготой хүрч чадахгүй шантардаг. Нэг бол толгоо нь эргэжчихсэн, олон дүрмүүдийн дунд, цагуудын дунд эргэжчихсэн тийм хүмүүс байдаг л да. Энэ эргээг яаж гаргах вэ? Яг ерөөсөө тиймэрхүү хүмүүс л одоо энэ сургалтанд хамрагддаг шүү дээ. Англи хэлийг төгс сайхан мэддэг, өндөр мэдлэгтэй хүн бол дамжаад суурна гэж бол хичээж байдаггүй. Над дээр ирж байгаа хүмүүс ер нь 12-оос дээш насны ямар ч насны хүн ирж болдог. Ялангуяа одоо ахмиг насны 40 гарсан, 50 гарсан, 60 гарсан хүмүүс ч гэсэн одоо энэ сургалтанд их олноор хамрагддаг. Тийм хүмүүс хичээл заахч бас их сайхан одоо таатай байдаг. Яагаад тэгэхээр манай одоо 50, 60, 70-аад оны одоо монгол хэлний мэдлэг бол их өндөр түвшинд заагддаг байсан учраас монгол хэлний мэдлэг нь зузаан хүмүүст бол харьцуулаад англи хэлээ заахад бол их амархан байдаг юм л да. Тэгээд одоо энэ яг л одоо чиний хэлдгээр одоо тийм толгоо нэрэгдсэн хэдэн цагийн дотроо бодолцсон их замбраагүй мэдлэг болцсон. Би энэ замбраагүй мэдлэг гэдгийг их хорсолж хэлдэг. Ягаад тэгэхээр штэ энэ тэнд англи хэл одоо болсон болоогүй сураал одоо хоёрын хооронд буруу арга замаар ач байдаг юм уу? Нэг жоохон толгой эргэх юм бол одоо дуртай газраа дуртай угтураа тавиал нэг л ийм замбраагүй хэрэглээр орцсон. Тэрнээсээ гарч чаддгүй хоёрын хооронд мэдлэгтэй болцсон. Ийм л хүмүүс ирдэг юм л да. Тийм болохоор одоо их олон жил багшлаад ирэхээр би одоо 32 жил багшилж байна. 32 дахь жилдээ багшилж яхад бол үндсэндээ надад юу ажиллагддаг вэ гэхээр ер нь хүнийг бараг хараад эхний хэлж байгаа өгүүлбэрээс нь бараг нүднийх нь харцснаас эмч хүн шиг одоо энэ онж тогтоогоод за энэ хүн энэ дээрээ игэлээр ирээд болохоо үлдсэн юм байна. Энэ хүний энийг ингэ засах юм байна гэдээ одоо мэддэг болчтой юм л да. Тэгээд 13 хоногийн дотор одоо энэ суурьтай анхан шатны одоо дамжаанд маань суугаад суурьтай анхан шатны дамжаа маань бол одоо 2000 үгийн нөөцтэй болдог. За орчуулгыг бол баруун салгаагүй хийж сурдаг. Энэ бол одоо манай сургалтын төвийн бусад сургалтын төвүүдээс ялгагдах хамгийн том онцлог бол ерөөсөө л энэ. Одоо чамд одоо бас бахархаж одоо ярихад одоо сүүлийн үед бол энэ судалгаагаа бас явуулж байгаа. Тэгээд энэ агуу Шекспирийн сонгодог сайхан англи хэлийг бол нэг одоо энэ 2 цаасан дээр л багтааж чадсан. Нээлт болох үс юм сайхан үйлдэлийг гаргачаад байгаа. Энэ юу вэ гэхээр одоо энэ цаасыг хардаа одоо энэ бол одоо нэг өгүүлбэрийг би 110 хургасан байж байгаа. Өвлөгийн цагаар, өвлөгийн одоо баймжаар дээр нь бол одоо тогтцсон хэллэгүүдээр гажирлын түвшинд өртсөн байгаа. Мөн одоо козитив буюу өдөөгчийн түвшинд өртсөн байгаа өгүүлбэрүүдийг хамаа чимээд одоо нэг өгүүлбэрийг бол 110 одоо хуурга тавьсан байж байгаа. Тэгэхээр манай сургалтын төвд ирсэн хүмүүсийн одоо хамгийн том одоо ашиг мөн одоо давуу тал нь юундаа байдаг юм бэ гэхээр энэ орчуулгыг баруун солгоогүй хийж сурдаг гэлээ шүү дээ тийм үү. Тэгэхээр ер нь англи хэлийг одоо би их олон жил судаллаа, харлаа. Энэ энэтхэг Европын гарвалтай энэ хэл бол манайхтай төрөл хэл биш учраас одоо өгүүлбэрүүдийг орчуулахад хичнээн олон үгтэй өгүүлбэр байсан чиг л гишүүн болгоод одоо өрөөд үцхэд хамгийн ихтэй 6, 7 ерөөсөө тийм гишүүнтэй л байдаг. Тэгээд тэр 6 гишүүнтэй өгүүлбэрийг бол одоо 16, 54, 32 гэдэг кодоор орчуулдаг байх жишээний. 5 гишүүнтэй байхад нь 15, 432 гэж кодоор орчуулдаг байх жишээний. Тэгээд тэрэн дунд нь одоо тухайн хэлний тарих болсон, зүрх болсон өгүүлхэн гишүүнийг яаж монгол хөрсөн дээрээ зөв болгох вэ? Монгол одоо ямар үг хэллэгтээ дүүцэх вэ гэдгийг бол их удаан бодож тунгаасны эцэст бол одоо ийм 110 хувилбар гарч ирсэн юм байна. Тэгэхээр үзэгчид сая 15
432 гэдэг кодыг бас ойлгохгүй гэж болох юм тийм үү. Тэгээ энийг л одоо манай дамжаанд сууснараа бүр баруун солгоогүй эзэмшээл одоо нэгдүгээр бүр суурьтай анхан шатны хичээл дээрээ хүртэл манай одоо шавнар бол 40 гарсан 30 гарсан хүүхдэд том өгүүлбэрүүдийг бүр баруун солгоог орчуулдаг болчдаг. Ийм эрдэмт суралцсан. Тэгэхээр энэ кодыг мэдэхгүй болохоор өгнүүдийн мэдээд байгаа боловч өгүүлбэр юу гэж хэлээд байгаа цөм утгыг нь гаргаж чаддгүй юм байна л да. 15432 гэхэлэр чинь ерөөсөө юм орчуулж чадахгүй байна гэж яддаг олон хүн хэлдэг тийм үү. Одоо бараг 199% нь одоо орчуулгыг зохио төвшөнд хийж чаддгүй. Бүх өгнүүдийн тойл бичгнээс хараа дээр нь харандагаар ингээ бичсэн мөртлөө болохгүй байх уу гэд. Яагаад энэ хүмүүс юм орчуулж чадахгүй юм бэ гэхээр ерөөсөө л арга нь үгтэй ноцтох гээд идэг. Дээр нь болохоор одоо жишээ нь одоо замбраагүй хэрэглэнд орчоо одоо нэг урагшаа гүгэл нэг хойшоо гүгэл нэг урагшаа гүгэл ингээд ирэхээр хүн болохоо болчдөг. Гэтэл одоо энэ хэлийг маш их ажигласны үндсэн дээр Монгол өгүүлбэртэй харьцуулаад үзэхэд ерөөсөө хамгийн түрүүнд нэг зураас буюу өгүүлэгтэн гишүүнээ орчуулад тухайн өгүүлбэрийн хамгийн төгсгөлийн гишүүн дээр очиод урагшлах замаар өгүүлхэн дээр ирээд дуусдаг. Энэ кодыг бол гаргаж ирсэн байж байгаа. Тэгээ энийг бол одоо энэ компьютерийн багш нар Монгол Улсын их сургуулийн захирал багш дээр маш ихээр таашааж компьютерийн одоо орчуулгын програм хийх бэлгэхний материал бэлтгэсэн байгаа юм байна гэдгийг одоо надад одоо бас таашаалтаагаар хэлж хамтран ажиллахыг санал тавьчаад байгаа. Өөрөөр хэлбэл одоо чи энэ цаасыг хартаа англи хэлэнд бол орчуулгын ганцхан зарчим байдгаа гэд үнэн зөвийн зарчим гэд орчуулганд хоёр чиг баримжаа байдаг гэдэг албан орчуулга болон өдөр тутмын хэвшинчтэй гэдэг. 3 дугаарт нь би юуг нээж илрүүлсэн бэ гэхээр энэ одоо бүр эрдмийн зэрэг хамгаалсан ч багтахуц хийм их сайхан одоо нээлт хийчээд байгаа. Энэ орчуулганд 5 хэв маяг зураглал байдаг гэдэг. Англи хэл. Өөрөөр хэлбэл одоо англи хэлний ухсарсан, хавсарсан, наашаа цаашаа холбоостой мөн үү ийм одоо өгүүлбэр 100 гаруй өгүүлбэрүүдийг үндсэндээ ерөөсө 5хан зураглалд оруулсан. Одоо нэгдүгээр зураглал гэхэд яаж ийн вэ? Нэгдүгээр зураглал гэхэд урдаас нь хойшоо буюу 123 гэдэг кодоор орчуулдаг өгүүлбэр гэдэг. Энэ дээр нь одоо даруй шүү дээ тийм ээ. 42 өгүүлбэр энд багтж байгаа юм. Одоо because холбоостой ч байдаг юм уу, alternatively гэдэг цаашаа холбоостой байдаг ч юм уу, nevertheless гэдэг цаашаа холбоостой гэх мэтэр ингэж ангилаад 42 өгүүлбэр ерөөсө ганцхан урдаасаа хойшоо буюу манай Монгол өгүүлбэр орчуулдаг дараалалаар явагдана. Хоёрдугаар зураглалыг харахад хойноос нь урагшилж буюу 321 гэдэг одоо кодоор орчуулдаг өгүүлбэр гэдэг. Энэ дээр нь даруй одоо 12 өгүүлбэр багтсан байх жишээний it гэж эхэлдэг эзэн бийг өгүүлбэр ч гэдэг юм уу. Эсвэл одоо let's гэж эхэлдэг урайланд дуудаж байгаа цагаай гэдэг өгүүлбэр байдаг ч юм уу. Ингээд 12 өгүүлбэр гаргаж ирээд дээр нь 3 дугаар зураглал гингүүт 132 гэдэг тийм үү. 4 дугаар зураглал гингүүт л одоо гол өгүүлбэрээсээ эхлээд гишүүн өгүүлбэр нь ясардаа байрладаг тэрэн лүгөө ороод буцаад гол өгүүлбэрлэгөө ордог байдаг ч юм уу. 5 дугаар зураглал гингүүт хамгийн олон одоо хавсарсан өгсөрсөн нийлэмл өгүүлбэр буюу одоо 45 өгүүлбэр багтдаг. Мөн үү? Одоо энэ гол өгүүлбэр нь гишүүн өгүүлбэрийнхаа угтаж байрлсан ч болдог, улбаалж байрлсан ч болдог, чөлөөтэй сэлгээтэй өгүүлбэрийг бол гишүүн өгүүлбэр холбоостой гишүүн өгүүлбэрийг төрүүлж орчуулдаг ийм англи хэл гээд. Ерөөсөө энэ 5хан зураглал байдаг юм л. Тэгээ одоо 100 гаруй өгүүлбэрүүдийг ингэж багтаагаад одоо энийг чинь хүн за хавсарсан нийлмэл өгүүлбэр гараад ирвэл би 1-р ангиллаар орчуулнаа. Энийг би 5-аар орчуулнаа гэдэг. Ингээд бүр бэлэн материал байж. Тэгэхээр үгийг мэдэхгүй ч гэсэн өгүүлбэрийг буцаагаад тархиа оцгохтой энэ рүү орчдөг. 110 орч. Яг үнэ. Тэгэхээр үгээ мэдэхгүй байлаа гэхэд өгүүлбэрийнхаа бүгдцийг мэддэг байхад словаар эргүүлэл болоо. Тий, ерөөсөө үг мэдэхгүй байх чинь гин биш, зэм биш. Үгийг бол яаж л бол хүн зүгээр энэ үг энд ийм төгсгөлтэй байрлана гэдгийг мэдчих чухал болохоос биш. Үг мэдэхгүй байх чинь гин биш шүү дээ. Бүх үгийг мэдэх тийм ээ. Одоо өчигдөр Их Британи, Умар Ирландын нэгдсэн бант улсын онц бөгөөд бүрийн эрхтэлчин сайд Ноён Жонсон Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн бат тулгад итгэмжлэгч ухажгээ өргөн барьлаа гэдэг өгүүлбэр байлаа гэхэд үгээр нь тоолох юм бол 27 өгтөө өгүүлбэр. Энэ өгүүлбэрийг чинь хүмүүс орчуулах гэж байгаа нь тэргээл жуух гэдэг үг хаагаал, итгэмжлэх гэдэг үг хаагаад явахаар болох юм болчтой юм байна. Эний чи одоо монгол үгээр нь англи дараалал нь оруулаад өөрөө тавиад үсгэд бол ерөөсөө хин хизээ хинд юг яав гэх 5 гишүүнтэй. Мөн үү? Тэгэл одоо эний чинь үрж тавьчаад тэн дотор одоо итгэмжлэх гэдэг үг мэдхгүй байлаа чи яхаараа жуух гэдэг үг мэдтгүй ингэж хүн загнахгүй шүү дээ. Жуух гэдэг үг энд байрлана гэдгийг мэдчих яхал чухал болохоос биш. Энэ бол ерөөсөө гин биш юм биш. Дараа нь тэрийг чинь тэндээ монголоор нь бичиж тавьчаад дараа нь яа гэхээр одоо credentials гэдэг юм уу тийм ээ ингээд итгэмжлэгч ухаж гэдэг үг honored credentials гэж одоо энийг олоод тавьчихсан байна. Тэгэхээр нөө Candy Crush тоглодог шиг л эвлүүлэл тавьчихна. Тэгээд тархиан бацхтаа одоо чинь гонжин жоо гэхээр юу гэдгийг тэр үн шиг худлаа юм байхгүй. Яг тийг чарагдаач гэхээр юу гэдгийг тийм үү. Ингэсэн бол уг нь зүгээр ийсэн гэл. Одоо жишээ нь чи юм орчуулаад байж хад тийм үү. Одоо жишээ нь энийг хардаа 80 дугаар өөрийг хар. Cap гэл тийм үү араас нь өгүүлэг аянжтай ороод ирсэн байгаа. Ийм өгүүлхэн гараад ирэхэд л чи жоохон бодилдог ч юм уу энийг яаж орчуулд юм болоо хадгалах хэдэр гэдэг үг орцсон байх хэдэр гэд ботхын хэрэг байхгүй. Эндээсээ шууд гараад наяар тэр үргэлжлүүлэн цай уусаар л байсан.
Кэптийн араас үүлэг аянжтай орох юм бол үргэлжлүүлэн тэгсээр байлаа гэж орчуулдаг юм байна гэж ярьсаар л байлаа. Суусаар л байлаа гэж одоо гэтэл энэ tense гэж байгаа зөте 110-аар he tends to drink tea гэд тэр цаа уугчийг хандлагатай байна. Tense гэл to гэл үүлэг ороод ирэх юм бол чи дандаа л яхав тэгэгчийг хандлагатай байна. Ингээх одоо чи хандлагатай байна гэж орчуулад хахад хизээч алдах. Одоо чинь гонжинжо гэдэг юу гэдэг юм болоо яг тэгж харагдаач гэдэг юм бол юу гэдэг юм тийм ээ. П базарван энэ яваа насандаа ингэж үзээгүй юм байна гэд одоо англиар чинь хамтдаа сайхан ярьж сурах шаардлагатай шүү дээ тийм үү. Энэ бүхнийг л одоо манай хөтөлбөрт оруулж өгсөн байж байгаа. Одоо тэр одоо гонжинжо гэдэг үг тал бичгэн дээр байхгүй шүү дээ. Тэр чи одоо гонжинж гэж өгж байгаа. Яг монголчуудын одоо энэ гонжинжо яг тэгж харагдаач гэдэгтээ утгад үүсдэг загвар бол одоо never das хий гэдэг гэж эхэлдэг өгүүлбэрүүд гэдэг юм. Тэгээ энэ чинь л одоо монгол хөрсөнд ингэж буулгад юм байна гэд хичээл маань бол гажирлын төвшөнд орчуулах эрдэмтдийг гаргуун сайн сургадаг улс сургуулийн төвөөс бол ялгаагүй одоо юу ялгаддаг хамгийн том онцлог нэгдэл байдаг. Тэгээ манай дамжаанд ямар ч хүн бол дараа найзыгаа дагуулж ирдэг, ихчийгээ дагуулж ирдэг. Бүр нэг гэр бүлээс бүр 10-аад хүн суудсан ч тохиолдол байдаг шүү дээ. Энэ хараа энэ зураг сонирхолтой зураг байна тийм үү? Энэ одоо нэлээд ахмад настай хүн шүү дээ тий. Буурал толгойтой хүн 73 настай хүн байж урж байна. Тэгэхээр сурахад оройгүй. Ер нь эрдэмд оройгүй л дээ. Ер нь тэгээд энэ нас одоо ахмад ийм хүмүүс хичээл заахад тастаа маш их хурамтай байдаг. Ягаад гэвэл нэгдүгээр энэ хүмүүс чинь юм шимтэж чаддаг, суугаа сурцсан. Цэгцтэй. Тэгээ монгол хэлнийх мэдлэг асар өндөр байдаг учраас жоохон хурдан саарсан байдаг болохоос бусдаар бол ерөөсөө энэ залуучуудаас хүүхдүүдээс дутаах юм байдаггүй шүү дээ. Тэгээд ер нь 70 гарсан ч байна уу 60 гарсан ч байна уу 12-оос дээш насны ямар ч хүн миний сургалтанд хамрагдсан байхад одоо 2000 үгийн нөөцтэй баруун солгоогүй орчуулах хийдэг ярианы өндөр мэдлэгтэй. Одоо яриаг би давхарыг одоо манайх одоо ярианыг чигчээл гэж явагддаг. Дээр нь бол одоо ингээд хардаа бид нар ч одоо яг надад огт падли байхгүй ч гэдэг юм уу. Заавал юугмэр эмптэй эдэргээл бид нар ярьдаг шүү дээ тийм үү. Юу ярих гээд юу яриад байгаа гэдэг л ярьдаг. Иймэрхүү одоо юмнуудыг бүгдээр ингэ хичээлүүдэд хоршуулж өгдөг учраас над дээр ирсэн хүмүүс бол нэгдүгээр маш сайхан ярьж сурдаг. Дээр нь дөрмийн их өндөр мэдлэгтэй болдог. Тийм болохоор одоо энэ 9 сараас эхлээл 5 сарын хүртэл ачаалал их байхтай сэлгүүн болчдөг. Энэ үеийг ашиглаад одоо энэ олон хүмүүс одоо миний сургалтанд хамрагдаж энэ англи хэлний авчгийг ахиухан хүртээсэй гэж бодож явдаг юм да. Тийм учраас одоо энэ дэлгэцэн дээр гарч байгаа манай одоо менежерүүдийн утсанд мэдээлэл авъя гэдэг мессеж бичсэн байхад л хангалттай байдгийг. Тэр болгон хүн болгонтой бол бас тулж одоо яриад чаддаггүй болохоор одоо тэрнээсээ бас хүлцэл өчье гэж бодож байна. За тэгээд мэдээлэл авъя гэж бичээд эсвэл одоо зүгээр дохиод орхицсан чиг л бид нар одоо ямар үнэтэй хаана явагдах ямар одоо хэдэн хоногийн сургалт вэ гэдэг үн тариф бүхий л одоо хаяг усаа бол тусгайлан бэлдсэн мессежээр хүмүүстэй дамжуулчихдаг юм байна. Тэгэхээр одоо мэдээлэл авъя гэдэг л мессеж явуулчих нь шүү дээ. Тэгээд 13 хоног үргэлжилнэ. Аль нь л бүгдээрээ 13 хоног үргэлжилдэг ийм сайхан сургалт явагддаг юм. Таны дамжаанд сурах бас нэг одоо авшиг байна. Нөгөөтэйгөр таны номын шавнд болж таны номыг бас хөдөө орон нутгаас хүмүүс захиалж авдаг. Энэ ном чинь бас тэгээд хэд удаага 5-6 удаагаа хэвлэгдэн гарч байгаа шүү. Одоо энэ болохоор 11 дахь удаагаа. За. Нэмж ойжус 11 дахь хэвлэлгээд. Одоо надад цоо огш гэдэг одоо алдрыг хайрлсан их сайхан ном байгаа. Олон ч хүний амьдралыг сайнаар нь оронгоор нэргүүлж олон хүн буйнаа зарим бүр мэрэгчлээ сонсон байсан. Англи хэлний ажилтан. Англи хэлний багш болсон. Англид сурж байгаа, Америкт сурж байгаа миний олон шав байдаг. Англи хэлний бүтэц зүүн дөрмийн бүрэн сурах хүч гэдэг энэ нэр бол бүрэн гэдэг нэрэндээ таарсан. Ерөөсөө 2 дээд сургууль төгсөөд гарсан чинээний тийм сайхан баялаг мэдлэгийг өгдөг. Одоо авиа зүү, үг зүү, өгүүлбэр зүүг хамарсан 1000 гаруй дасгалтай дасгалын хариу төлхөртэй ийм сайхан ном байдаг. Энэ бол одоо 45,000 төгрөгийн ном байж байгаа. 1000 төгрөг гэдэг ном маань дангаараа 35,000 төгрөг боловч бусад одоо энэ англи хэлний нааша цаашаа холбоосыг өгүүлсэн угсарсан хавцарсан нэрмэл өгүүлбэр гэр бүлийн багц гэх хэмтийн одоо 11 ном багцлаад бас одоо 150,000-аас хямдраад 50% хямдраад 75,000 төгрөгөөр зарагдчихж байгаа 7 хоногийн хугацаатаа зарагдах одоо юм бас аян байгаа. Тэгэхээр одоо энэ номтой холбоотой асуудлыг бол одоо энэ англи хэл дээр зохиомж хэрдэм мөн англи хэлний 100 одоо нааша ба цаашаа холбоос гэсэн энэ номууд бол бас ингээд тус нь авахд 20 мянган төгрөг мөртлөө ингээд хоёулангийн нийлүүлээд авахд 30 мянган төгрөг болдог. Ийм одоо 3 номны багц бол зарагдаж байгаа. Тэгэхээр энэ номтой холбоотой асуудлыг бол манайх бас хаягаар хүргэж өгдөг байгаа. Тэгэхээр дэлгэцэн дээр гарч байгаа 99 94 49 50 гэдэг утастай одоо менежерт холбогдоод номыг бол хаягаар хүргүүлж болно. Хөдөө орон нутагт бол одоо хүмүүс бас захиалаад авахулдаг байж байгаа. Одоо чинь гүйлгээ хийхэд бол их сайхан болчлоо шүү дээ.
бүгдээрээ мобайл банктай болчлаа. Бүгдээрээ л одоо энэ явуулахад их амархан болчлаа шүү дээ. Тийм болохоор өөр төртөх юм байхгүй. 45 мянган төгрөгийн бүрэн сурах хүчийг авъя гэдэг ч юм уу. 75 мянган хямдарсан байгаа багцаас 11 номыг авъяач гэдэг юм уу. Эсвэл одоо энэ хоёр номыгаа ингээд авнаа гэдэг. Ингээд захиалга өгөөд манай одоо энэ менежер тандаад авч болно. Танаас багш нар суралцагсад та өөрөө хичээлээ заах уу гэж асуудаг байна. Тий. Энэ бол байнгын асуудаг. Одоо би миний хөтөлбөрийг надаас өөр хүн зааж чадахгүй. Тэгээ энэ бол маш их удаан бодож тунгааж иж гаргасан одоо ийм аргачлал учраас одоо энэ та өөрөө заах уу гэж хүн болгон л асуудгийн. Тийм өөрөө заанаа. Тэгээд одоо энэ үг өөрөөсөө цээжилж чадахгүй байна. Яах вэ гэж одоо хүн болгон л толгойн өвчин нь болцсон юм л да. Надад их олон жил ажилласан болохоор нандинж явдаг их асар удаан бодож тунгаасан сайхан нандин одоо ийм заах аргууд байдаг учраас үүн дээрээ дулдуудаад үүн дээрээ тулгуурлаад хичээл маань явагддаг. Үгийг цээжлүүлчих болдог сайхан аргууд бол зөндөө байна. Одоо жишээ нь эхний 4 хичээл дээр ихэд л одоо 1000 үгийн үсттэй бол. Хүмүүс гайхт юм л да. Өдөрт 100 гаруй одоо 200-аад шинэ үг гараал ирдэг. Тэгээ одоо энэ юу 200 үг вэ багш минь би 20 үгч цээжилж чаддгүй гэд. Монгол хүний тарих бол дэлхий дээр нэгд гарч явдаг тарих. Тарихыг ерөөсө тордоо левел юм ороод идэг хамгийн хөгшөрдөггүй хамгийн сайхан эргэтэнчил тарих штэ. Тэгээ өгжрүүлэх үү хөгжүүлэх үү гэдэг чинь бидний гарт үйж идэг. Тэгээд энэ яаж ямиг одоо мартахгүйгээр тогтоож болдох вэ гэдэг энэ аргуудыг бол би шамнартаа бас давхар эзэмшүүлдэг. Өөрөө бол би өөрөө тогтоолтоо дээд зэрэгээр хөгжүүлж чадсан. Ямар ч хүний нэрийг нэг л хэлээл тогтооддаг. Одоо жишээ нь 2000 үгийн нөөцтэй болно гэхэд л одоо хүмүүс эхлээд гайхаж л байдаг. Ер нь бол миний дамжаа 13 хоног үргэлжилдэг гэхээр зарим ч их таашаалтай хандна. Богино хугацаанд далаацтай мэдлэг бүтээх юм байна. Зарим нь болохоор 13 хоногт юу сурах вүтэй гэсэн одоо юм сонцсон байдалтайгаар ихний удаадаа ирдэг шүү дээ. Тэгэхээр нэгдүгээр хичээл дээрээс л одоо сэтгэлэн сэргээл, нүдэн сэргээл би ямар азар тэр өглөө таны нэвтрүүлгийг үзвэ гэл маш их урмын таашаалын үг хэлдэг. Одоо жишээ нь сав суулганы зургийг гэхэд би өөрийнхөө гараар зураа тавьсан байдгийн. Тэгээ энэ дэр чи одоо тайлбарын арга хэрэглэн өөрсдөр нь таалгана. 5 гэдгийг чинь л одоо хөнгөрдөө нэгдүгээр хоолны шинжтэй байвал plate гэдгийг шүү. Мөн үү? Хоёрдугаар хоолны ялтгар шинжтэй байвал dish гэдгийг шүү. Dish гэдэг чинь хоёрдугаар хоолны 5-ыг хэлэхээс гадна мөн хоёрдугаар хоолыг бас dish гэдгийг шүү гэл. Одоо чинь rice dish гэж үтцсэн байвал энийг бид удаатай хуурах гэж орчуулах жишээ нэ мөн үү ингээд одоо энэ тайлбарын арга хэрэглэж болно. Өшөө үг сэлгэх аргаар томьёонд тоос сэлгэж байгаа юм шиг нэг загвар аваад тэрэндээ бол нэг сумаар 2-оос 3 тулаа буутгах замаар ганцхан үг солих замаар одоо ингээд цээжилж болно шүү дээ. Тэгэхээр одоо иймэрхүү зөндөө олон арга байдаг болохоор надад 100% итгээд өөртөө бас 100% итгээд богино хугацаанд ердөө 13 хоногийн дотор одоо англи хэлнийхээ мэдлэг талаацтай одоо чанартай мэдлэг бүтээхийг хүсэж байгаа хүн байх юм бол миний гарын шав болоорой гэж урьж байна. Баярлалаа. Тэгэхээр эрдмийн авшиг ариун байх болтугай англи хэлээр жигүүрлэх тэмүүл дэлхийн иргэн байх Монгол залуусын одоо буян гişиг дэлгэрэх болтугай эсрэлэг өргөж байна. Суургүй анхан шат гэж бас манад байдаг шүү. Үсгнээсээ заалгаж маш гоё түүртэхгүй уншиж бичдэг. Ер нь Улаанбаатар тэр ганц л байдаг сургуулийн одоо шатлалдаа. Тэгэхээр суургүй анхан шатыг бол 27 99 27 19 33 гэдэг утсанд одоо миний гарын шав бол миний гаргасан хөтөлбөрөөр заадаг байж байгаа. Хүмүүс нь маш их гоё уншиж бичиж сурдаг. Тэгээ ер нь манай сургуулийн төвийг сонирхоод миний гарын шав болоод англи хэлийг одоо англи хэлээр одоо жонглорддаг бүр их сайхан одоо өсрөнгөө сайхан мэдлэгтэй болохыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол мэдээлэл авъя гэд манай энэ дэлгэцэн дээр гарч байгаа утсуудад мэдээлэл өгсөн байхад хангалттай. Тэгээд та бүхэндээ одоо манай сургуулийн төвийг зориорой гэж урих байна да. За, эрхэм үзэгчтэй гэгээ өглөөний ярилцлагын хүн өндөрлөж байна. Өнөөдрийн ажил үйлсээ тань өндөр амжилтыг хүсье. За, 13 хоногийг та алтмит одоо өөртөө үнэтэй байлгахыг хүсвэл англи хэлэнд зориулж болно гэсэн мэдээллийг хүргэлээ. Өнөөдрийн ажил үйлсэд амжилт хүсье.